Нөгөө би лото санаг байлээ. Нэг ширхэг. Энд байгаа лөө. Надад байгаа, надад байгаа. Окей, окей. За энийг аваарай, энийг. Энийг өгөх юм. За, чичин. Энд нэг бяцхан зоолсон байна. За. Надад надад жижиг өгчөөч. Би нийлүүл өгдөг. Тэгээ, тэгээ, тэгээ. Ой, үндэ нийлдгүнээс. Тэр доотлыг авч ийж нэлэн. Тэгээ 3 шиг хэрэгтэй. За яг тэгэл боллоо. Гү эн чин Аа, тийм ээ, тийм ээ, тийм ээ. Ийм том гэсэн үг. Аа, yes, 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 yes. Very, very, very big. Тэр тот гейм ихсээ сошиал тийг цоглууллаа гэлэг гэж. Энэ ажил хэрэг болгоод нийлүүлээд гэж. Танис. Дахиад 3 шиг хэрэгтэй штэ бороотой. А бууро. Аха. Чиний хий юу вэ? Даана сургал. Ритер хилэн лотос. А болцсон юм байна, болцсон юм. За гоо гоо гоо. Би гейтер гараад очив. Илүүш нөлтэй явлаа. Тэгээ харин. Нада өгдөө натха. Тэтгэ. Ее үгүй. Яасан бэ? Яагаад гэм юу болоод байгаа юм бэ? 900-аар хийх. Яа хаорд нийлэх. Харин тий. The fuck. За. Энд яах юм тэгээд? Block of cheese за. Одоо яах юм? Арангуут барьер өгдөг үстэй. Би мэдэхгүй шүү. Анх удаа л юм ажин. За. За, болсон бас. Яа ч үсэй? Мэдэхгүй ээ. Нэг юм шилд гарч ирээд шилд нь 500 HP-тэй юм шүү. Шамбрын дэл юм ба шүү. Тэгвэл чиийг хадгалах байсан юм шүү. А мэдгүй. Навшийн л юм хийчлээ. Хаагүй. Гэснээ одоо энэ яахан унших юм уу? Амм нэмэгдэх юм. Оо шилд нь уншдаг юм байна уу? Ингээд үрд мөнхийн ийм юм таалах юм шүү. Оо шаас уу? Үрд мөнх биш байл хөтэй. Энэ гоё юм байна тэгвэл шах. Оо ста утгүй. Оо. Оо шамбрын цо төй. Оо зааллаа. Заахан. Ахан өглөө. За энэ хөө гиндран дуусч байгаа шүү ин хөлөг. Ээ мета дараа үхцээ жиж жиж. Сандер дар чадсангүй тэгэл болоо. Жижи. Хэлло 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 хэлло. Ац читэлт явсан юмс. Төрөө. Төрөө исрэл. Сандер дар чадсангүй ямар суугаа юм бэ бэ? Ай ай ай. Ай. Ла-ла-ла-ла-ла. Хэ, отсаа. Яа, тэнийг юм хийчихв үтэй. Алгаагүй. Нэг л өнөд чадахгүй юм. Цайлсрыг. Өчс секунд. Атад юу дутаад байна? Дагартаа залчил дүмгүй л. Ах
중국 포탑이 공격받고 있습니다. 인 이후 야드글인 비 штэ. 인 아이템이가 авахаар угаасаа яг ингэж бүр тарэлж орохоос өөр сонголтгүй л байт юм байна. Гшх. Тэгээ тэнд дадварт байгаа юм уу? Бага бага бага. Энэ үрд мөх их юм байна. Гоё юм би. Яахан пикапныха таймгийг буруу ашиглачлаа сая. Биндрийн жир натар яг ороод ирэх юм бол би яаж чадахгүй юм бэ шүү дээ. Шууч гэж дээ чаас. Юу болчихв сая? Нэг мессеж ирээд яагаад? Өнө шалтарт гарч ирэхгүй байгаад байна. Энэ зогссон байдаг нас ой. Thank you. Баярлаа бро. Шидэлт яах вэ? Хар димэх. Энэ цэлбрэлтэй дараач хүүхдтэй дарах юм цаа. Хэр чи энэ юг наална гэж бохоггүй. Энаг нь бичих линкнтэй мош шамбрид. За, хожигдж байгаа юм байна да. Хожигдж байгаа. Би над чарахгүй л харнаа л хэцүү наа. Вальта газар байлдахгүй л. Энэ үг нь балрах гэх юм да. Ах яах вэ?